За, what's up, guys, өндөр бол D132, цаг бол 7 цаг 3 минут болж байна. Энэ бол өчигдөр шөнөжингөө л application бөглөж суулаа. Ойрд бас ингэж бөглөж мөглөг амар чанга байна гэдээс. Тэгээ одоо ангисж тарилаа. Тэгээ нэмсэн гэртээ харж ал уулзцгаая. За. Сая ер нь бол ирж байхдаа амар гадаа цастай байлаа. Амар хүтэн дуу байна. Опа. Хо. Зэншээ. Одоо энэ өрөө гаргаал тоолуулж байна. Okay. Цаг 10:30 хэлсэн байна. Би одоо хүүска анартай бас gym д. За юу. Зэн. Зөө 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 орох болох шүү. За, гэлцээ. За, юу нэ. За, юу вэ? Өнөөдөр day 132. Йоо. Чи юу чи? Баг чи юм аа. Гайгүй. За. Эд gym д ирсэн байна. Тийм ээ. За, хүүскас санаач байна. За, би бол өндөршил сулсан. Энэ манай сэлэн боз. Тэгээ тулгай гээд манай найз шиг өгсөн. Очиж үтсэн чи. Зүг зүг. Өнөөдөр би шүү дээ лагераасаа ирчээд За. амар өглөөс ирсэн чи засан шуурхтай нөгөө нэг амар кино өгдөн шүү дээ. Тий. Тэр шиг бүр ингээд. Тэгээ хотод орж ирчээд тэгээ шууд нөгөө өсмөсөө тусалчаад нэг гайг өнгө тусарчаад сахал махлаа өөрөө аваад. Тэгчээд ESM-д орчих, business simulation-ийн юмд оролцоод workshop гэдэг нь хийсэн нөө. За, тэгээ одоо орцгоё. Хичээд ардаас нь яалаа ирж явах замдаа бас нэг юу ийцэн бол тийм бас нэг найзхан төрсөн өдөртөө очсон орсон шүү дээ. Хүү! За, 100 кг, нэг гартаа 50 кг. Ингээд ор. Мэн мэн шууд дэшээ яана. Чи энийг дийлэхгүй гэдэг дээр мөрөцгөө. Чи амар юу гэж байгаа юм. Би нараа 12 биш. 12 биш наач. 17. Зөв өөрчлөлт. Сайн болгоч. За, өнөөдөр бол бас нэлээд онцгой үйл явдал болсон. Тэр нь юу вэ, Үска? I show speed. Айшо Speed Монгол ирсэн байгаа. Тэгээ манай эзэгийн найз маань Айшо Speed-тэй уулзсан байна. Йоо. Санийсыг оруулах. За, жоох хоцчих. Speed яс тасглаа. Speed speed ямар юм. Манай амьдрал ямар ч ялгаа болохгүй шүү. Зөв нь барилгач бол тэгэл And his name is John C. За, Монгол бүхэр би яллаа. Өдөрч төрөл болсон. чи чи юмсан. За, зөв аврах. Гоё л workout боллоо. Энэ түрээд day 132 гэдээ дуусах уу? Okay. Ингээд дуусах. Аа, өнөөдөр тий. За, дуусаарай энэ. Баярлалаа.